Монгол улс салсан яруу 2050-д урт хугацааны бодлогын бичиг баримтаа болж за түүний эхний одоо 10 жилийн шин сэргэлтийн бодлого гэдэг зүйлийг 22 оны одоо эхнээс ахуулаад ард иргэдэд бас ярьж хэлж ингэ танилцуулж ингэж ажилласан. За энэ шин сэргэлтийн бодлогыг өнөөдөр жилийн дараа очиход ард иргэд энэ шин сэргэлтийн бодлогоос чинь ямар ямар зүйлүүд явж байгаа вэ гэдэг дээр бас нэлээд тийм тайлбар мэдээлэл хүсдэг юм болсон байна. Би бол бүр багийн төвшөнд ярьж байгаа учраас. А энэ дотроос аж үйлдвэрчлэлийн сэргэлтийн хүрээнд ялангуяа хөдөө аж ахуйтай холбоотой энэ түүхий эдийн энэ үйлдвэрийн асуудал юу нь яг барьна гэж ингэж орсон байна. Тэр битгийл хоёулангийн барьна гэсэн бай. Яг ямар төвшөнд яваан бэ? Хэзээ энэ баригдах юм бэ? Дархны тэр хэрүүл ямар шатандаа явж байгаа? Тэр хувийн хөвшлийн асуудал. Дээрэс нь эмээлтийн асуудлыг би бас хальт сонсож ирсэн. За энийг малчид бол маш хүлээж байна. Өнөөдөр Монгол улс 20 сая арьс гаргаж байна, 10 саянд боловсруулж байна гэж байгаа боловч би энд бол бас сайн итгэхгүй л байгаа. А гэхдээ л ямар ч хэлсэн боловсруулах нь зүйтэй юм аа. Арьс ширний үйлдвэр дээр бол энэ жилийн төлөвлөгөөнд төр хоёрыг хоёлынгийн оруулж ирсэн. Энэ бол хоёлоо зөвхөн гэд үтсэн барих юм. Нэгдүгээрт нь дархны, хоёрдугаарт нь нэмэлтийн. Тэгвэл өмнө нь олрөөс ингээл нэг бол дарх нь нэмэлтээ үүсгээл нэг бол эмээлт нь дархныгаа үүсгээл ингээл яваад байс. Тэгээд 70 сая малтай байна. Арширээ нэг хоёр үйлдвэр төр хийж болох байлгүй. Хоёр цогцлбор төр хийж болох байхаа гэд аль алинь оруулсан байж. Дархныхаа цогцлбрыг ч бэри. А эмээлтийн цогцлбрыг ч бэри. Гэхдээ юм бол зөвхөн дэд үтсөдийн хийн бусдын нь бол өөрсдөө хувийн хэвшлийн компаниуд бол өөрсдөө хийгээд явнаа гэд ийм бодлоготой байгаа. За дархны энэ арьс ширний үйлдвэр маш хүлээлттэй байгаа. За ямар ч байсан дэд үтсийн бариад хувийн хвшилтэй хамтраад ингэж шааш явах юм байна гэж ингэж ойлголоо. За хоёрдугаарт малын махны экспортын асуудал тодорхой хэмжээнд сэргэж байна. Хөдөө аж ахуй яам тэнд байгаа зохиомл одоо янз янзын хүндрэлүүдийг бас хөнгөвчлсөн ийм зүйлүүд хийж байна. Хөдөө аж ахуйн салбар дээр ялангуяа мал аж ахуйн салбар дээр үүссэн энэ бэлчээрийн хомсдол энэ олон зүйлийг давж гаргахад энэ мал махны экспортын асуудал туйлын чухал. Тэгэхээр энэ мал махны экспортн дээр бид нэр дотоодын зах зээлээ хангалттай хангаад гадаад руу гаргах, экспортнд гаргах энэ малын махны үн ханшин дээр хүртэл одоо ямар бодлого юм баримтлах юм бэ? Энэ зүгээр зах зээлийнхээ зарчмаар одоо явгаа гэсэн байдлаар дотооддоо зарсан ч адилхан, гадаад руу зарсан ч адилхан ийм одоо төвшөнд байх уугүй юу? Энэ бол 250 мянган малчин өрөх цаашлаад ярих юм бол нэг айлын 3 4 хүн гэж үзэх юм бол Монгол улсын сая хүний орлоготой холбоотой асуудлыг бас би энд ярьж байгаа маа гэдгийг бас хэлье. За, идрот гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яамны худалдаа эдийн засгийн бодлогын газрын дарга Батхүү. За, махан бүтээгдэхүүн экспорт хэрнээ үнэтэй холбоотой асуудал дээр Монгол улсын хувьд хөдөө аж ахуй, уул уурхай бас экспортыг дэмжих чиглэлээр ойрын хугацаанд засгийн газар бодлого гаргаад авч хэрэгжүүлэх арга хэмжээгээ засгийн газрын тогтоолоор бас шийдвэрлсэн байгаа. За үүний хүрээнд бол энэ махан бүтээгдэхүүнтэй холбоотой, ер нь бусад бүтээгдэхүүнтэй холбоотой экспортыг хөнгөвчлөх гадаад худалдааны цахим нэг зонхны системийг нэвтрүүлэх ажлыг 2024 онд багтааж хэрэгжүүлнэ. А 2023 онд бол уул уурхай бас экспортыг дэмжих хууль эрх зорчныг бүрдүүлэх гайлын үйлчлэгийг хөнгөвчлөх асуудлуудыг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. За Монгол улсын хувьд бол малын тоо толгоо 71 сая толгоо малтай гэж яригддаг. А үүнтэй харьцуулах шин зэлэнд бол 26 сая толгоо малтай. Гэхдээ экспортын хэмжээ, борлуулалтын орлого, за малын зөвхөн мах гэлтгүү арьшир дайвар бүтээгдэхүүнийг экспортлж байгаа байдлаар бол шин зэлэнд ус бол маш өндөр амжилттай явж байгаа. Шин зэлэндийн одоо экспортын гол нэг зах зээл нь бол манай хөрш бүгд 8 хятад ард улс байдаг. За яг өнөөгийн байдлаар Монгол улс яг энэ бүгд 8 хятад ард улстай хөрш зэрэгэлтэй давуу талыг бүрэн гүйцэд ашиглаж чадахгүй байгаа. За эдийн засгийн хөгжлийн яамны зүгээс бол энэ гадаад экспорт гаргахтай холбоотой боловсруулах үйлдвэрүүдийг хөрөнгө оруулалт татах стандартын төвшөнд олон улсын худалдаа авч талын стандартыг нийцүүлэх талаар бодлогын дэмжлэг гаргаж ажиллаж байгаа.